ямар ч уран бүтээлч хүнд бол би бод энэ хүн байх гэдэг бол нэг чухал юм шиг байна. Хүн үнээр юм байна гэдэг. Тэгээд намайг анх кино дээр цуглуулд очиход нэгдүгээр ангийн хичээлийг хэлэхэд манай багш орж ирээд лебл дээр мэд хүлээн шов. Өөх том профессор гэж манай киноны дээр цуглуулын бүх багш нарын багш өгөн. Тэгээд бид 16 хүн хөтлөсөн. Би энэ ангиас 16 кино найруулагч гаргана гэж хэлж чадахгүй гэжсэн юм аахгүй. Тэгэхдээ би их гайхаж ирсэн. Би одоо тэр холбоо кино найруулж болохоор ирсэн байдаг энэ хүн багш манай урдаас ингэж хэлж идэг гэж. Тэгээ би та нартай 5 жил хичээлэгтэй та нарыг энэ сургуулийн төгсөөд аль болохоор хүн гэдэг нэрийг л одоо өндөрт өргөж явах ийм хүмүүс л байхыг хичээнэ. А болж игэл одоо хүн гэдэг нэрийг том үсгээр бичүүлж явах хүмүүс байхыг л одоо хичээвэл одоо бидний 5 жилийн ажлын үр дүн гарнадаа гэсэн ийм юм хэлжсэн байхгүй. Тэгээ би энэ багш одоо юу хэлж ийнэ гэдэг гэж тэр одоо 18-нд жоохон хөөхд очиж бодож ирсэн байгаа. Бодход бол яхаа тэр бол 2-3 жилийн дараагаар бүх юм тайлбарлагдсан л да. Тэгээ энэ бол нэг актер тийм уран бүтээлийн бүтээлч хүний том зарчим юм да. Тэгээ бол би өнөөдөр ч гэсэн явах юм гэсэн гэж оролддог. Жигжиг сүрэн бол зүгээр зөвхөн нэг нутгийн хүн, таньдаг хүн, найз хүн гэж хэлэхэд бол багдана л да. Манай жигжиг сүрэн бол одоо үнэхээр таны хэлснээр ард том мэддэг том уран бүтээлч. Том уран бүтээлч. Хүний хоёрдаг сайхан замтай. Найз нөхдөдөө бол заавал нэг тийм гэрэлгээгээ шин саргаг одоо сайхан зүйл үзүүлж, мэдүүлж, ярьж хөөрч заавал оюуны гэгээ хүнд өгч байдаг. Ийм л одоо сайхан хөлдөө. Тэр би жигэг бол 1967-68 онд Монголын кино урлагт одоо хүчтэй орж ирсэн авиаслаг том найруулагчийн нэг л дээ. Тэгэд кино хийх болгондоо өөрөө урагшаа алхах болгондоо Монголын кино урлагийг том алхах болсон гэж боддог. Ухаан анхны алхам кино бол өөрийнх нь анхны алхам Монголын кино урлагийг орчин үеийн сэдвэр. Орчин үеийн сэдвэр нарига уянгын наригатай уянгатай тэгэд яг өнөөгийн одоо тэр амьдралыг харуулсан ийм сайхан уянгын кино үтээсэн. Тэрнээсээ бас нэг өөрийнх нь том алхам Монголын кино урлагийг бас нэг том алхуулсан кино бол Хатан Баатар байгаа. Хатан Баатар кино бол түүх туйлын кино. Туйлын том кино. Тэгтэл уянгын тэр одоо эгэлжирийн амьдралаас тэр их сайхан уянг тэр амьдралын бяцхан одоо Ахмад Залуугийн тэр зөрчлийг олж гаргаж харуулсан. За тэгээ Хатан Баатар дээр одоо тэр нөө Бакич генерал үстэй. Хатан Баатар тэр хоёрын одоо юу? Тэгээ тэрийг бол ерөөсө хөдөллөөр нь. Тэгээ Бакич бол одоо хэн шиг тийм зарилэг ус өндөр соёлтой юм генерал. Тэгэхээр манай жигжит сүрэн бол тийм л одоо урлагийн Монголын кино урлагт бол одоо үнэхээр үнэлэхэд том одоо суврагыг бүтээсэн. Олон одоо сэдвийг бүгдийг чадаж урал дийлж чадна. Ухаан сэдвийг дийлж бичнэ, дийлж урална гэдэг бол их нари юм аа. Энийг бол жигжит зүрэн одоо айхтар сайн чаддаг. Ийм л том найруулагч гэж би боддог юм. Анжа. Максач. Зовсон түмнэ. Эм хятадын савраас санах гэж. Олон жил тэмцээс. Анжа. Танайхан сайн гэнэ. Энэ шага. Миний хүүгийн тоглолтог яг бас би чигэрсэн байх. Үгүй. Манай нөхөд сүм сан гэнэ. Би үхлээд Монголын төлөө зүтгэх нөхөд би хойно надад гомдох юм алаг. Яахгүй юух юм сан. Энэ муусан хятадуудыг баярлуулахгүй.
Танаанд бол миний гарыг ганц гонд хөдөв дөрөв төгссөн хүн бол жигж дугаа. Жигж дугаа дээр би анх юу ч мэдэхгүй. 10 дугаар нь төгссөн хүүхэд Улаанбаатар тугаа миний аавд гэж өнөө хийж байхад тусахныг өчөр орж ажиллаад киноны хамт шимт кино гэж юу байдаг, кино урлаг гэж юу юм бэ гэхдээ анх танилцсан ийм учиртай. А дараагаар нь бол манай ардын жүжигч Чимэд Доторгой 61 онд гологдсон хүүхэн гэж кино хийсэн. Тэгэд нь би тусахнаа юу гэж ажилласан. Ингээ энэ хоёр том хүн одоо нэг нь бол театрын талын маш том хүн. Нөгөөх нь одоо киноны асар том. Энэ хоёр хүний хүнээр би хоёу гараан гөтлөөж их урлагийн замд орсон даа. Би их хөдөлгөөтэй хүн гэж өөрөө хөөддөг. Тийм ээ. Тэр үнэхээр л их хөдөлгөөтэй хүн. Лодо багш нь гудамжинд түүнтэй таарад хүүмэн юу хийж явна даа? Нөгөө шүлэг төхөл юу болсон? Ингэж явж болохгүй. Чи киноны хүн болох ёстой гэж. Монгол киноны дарга самбуугаад бичиг хийж өгснөөр Монгол киноны гэр бүл багцсан хэрэг. Тэрээр өнөөдөр хийсэн бүтээлтэй төрүүлсэн шав нартай бүтээлч. Шав нар нь бараг л бүгдээрээ төрийн хүндэтгэл, түүний хайрыг хүлээсэн сэтгэл ойр, таны тань том хүмүүс болжээ. Шавын эрдэм багшаач. Тадигач хөргөн ахыхаа өшөөг авмаар. Яхи таамын лацаж. Ээ бүтгүү ахаа хүм. За энэ нэвтрүүлгийг хийж байгаа уран бүтээлч та бүхэнд юу нүмэн баярлаж байгаагаа илэрхийлье. Учир юунд өгөхлээр зэрэг би энэ хүнтэй уран бүтээлийн холбоотой төдийгүй би таир бол багш явын холбоотой юм хоо миний хойд. Би багшийнхаа уран бүтээлийн ажлууд нь үнэлт дүгнэлт өгөөсөө илүү багш маань чухам ямар хүн юм бэ гэдгээс хэдүүг хэлвэл зүгээр болов уу гэж би ингэж бодож байна. Өнөөдөр би болсон болоог мэдэхгүй ямар ч үйлээ гэсэн сэтгэлийнхээ дуудлагаар мөн багш маань надад яаж хандаж ийсэн, яаж энэ ажилд хөдөлгөөлөхөд мөн хэрэг болж ийсэн гэдэг тэр сэтгэл баян намайг хөглөж миний сэтгэлийг догдлоож явдаг учраас бас магадгүй тэр нөлөөллийн үндсэн дээрс би өнөөдөр бас ингээд хөөгтөлтэй зуралдаад байж явах жишээд. А миний багш бол нутгийнх нь нэг яруу найрагч хэлсэн үг байдаг. Энэ бол уран бүтээлч төдийгүй ер нь хүнд их хамааралтай юм шиг нэг юм үг байдаг. Энэ юу гэхээр зэрэг өрөөлийг эрэлэх гэж өөрийгөө илээсэн өнжилийн цэнхэр билүүний хэлтэр хий гэж. Энэ үгийг би хэн зориулж хэлэх гээд энэ үгээр хэдийгээр хүний үг боловч энэ миний сэтгэлийг хүрдэг учраас энэ бол миний багш ийм л хүн гэж би хэлмээр байгаа юм. Нөгөө талаар уран бүтээлчийн хувьд бол Монголын урлагт тэр дундаа Монголын кино урлагт миний багш бол хөл махтай хөхүүр арихтай эрэхөө гэж ингэж хэлмээр байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхлээр миний багшийн хийсэн олон уран бүтээлүүд бол энийг гэрчлэнэ гэж ингэж бодож явдаг.
Хөөр киноны нэг хүүхдийн дүр байдаг. Тэг гол оролт нь тэр хүүхэд одоо тэр кинонтой болохдоо хэдэн настай байсан болоо? Юу тэр анха гэж дүрлдэ. 40 мөний хөвлдө. Гэн байна. Тэг одоо бол нар хэд хэцүү болцолдоо. 2 метр шахуу нөхөр. Сасан бөмбөг хөдөг нөхөр би энэ тийс аюутан. Тэр үед бол 38 тэг дөнгөж баг сургуулийн 1 дугаар ингээд орж исэн үйлдэ. Яг л зөвхөн усууд бол одоо ч гэсэн ингэж хараад их сайн тоглосон юм ба. Карл Варин Биствад очиход үртэлжтэй их нэг алгадаж өүлж авсан л да. Тэгээд Карл Варин Биствад үзүүлчихэд их зөвхөн үнд уралдааны гадуур үзүүлсэн. Дэлхийн шилд кино зураг үзүүлсэн байхгүй юу? Тэгээд кино дөнгөд дуусчихад Батбаатар хоёрт тэр гадаад ирсэн чинь надаас өндөр юм нөхөр гадаад ирэхгүй юу? Тэгсэн чинь үзэгч хөөрөлдөө алгадаж шатсвэд болсон шүү дээ тий. Тэгээд тэнд ч гэсэн сэтгүүлчд энэ төр бол намайг байцаахаас Батбаатарыг их байцааж ирсэн байхгүй юу? Яг зүгээр тэр бол хүнд тоглолт нь хөрс юм шиг байгаа юм. Тэгээд жүжигчний хувьд хөр хэмнэг юм жүжигч байхав тий. Тэгээд надад загнуулаад чихэн дундраа нэслуулаад үйл үзсэн тий шүү дээ. Харин ээж нь би хамт тэр зуны зураг авалтанд яваа гэж баярлал тий. Тэгч ээж нь байсан болоод төгөлөхгүй л гэдэг чинь өмөрөн тийм ээ. Одоо ганцхан одоо хавар цасан дотор зураг авчихад нөгөө царин давгүй чирээд нэг морин дээр шахуурддаг шүү дээ. Тэр зургийг чи томчтой дэлтэй байхын шахуурддаг гаднаас нь. Тэр зургийг авчихсан чинь царин дав хутлаа оруулгаад байхгүй. Гэхдээ чи наа цагаа өлегтэйхэн оруулгаадах гэдэгсэн ээж нь ирдсэн байсан чинь уйлаад уудруу яваад өгсөн гэж байгаа шүү дээ. Тэгээ тэр мэтэр үл ижийн дэрэгдэн байсан бол уулын дэр чинь тэр актер актер хэсгүүд тэлдэ үнийн хэлгээд болоод тий. Тэрийг бол уулын тэгж бас гаргуулж чадахгүй байх байсан баг. Тэгээ нөгөө ижийн байхгүй. Би ч зүгээр дотроо хайрлсан ч гэсэн гаднаа бол нөгөө хөтлөгчнийх одоо том уран бүтээлчтэй адилхан юм ойлгуулахыг төчнө гэж сэтгэж ойлгох тогтно байхгүй шүү. Тэгээд тэг гэж хэлээл тэгхүү болох энэ зэрэг янз бүр агтандад чихнлүүр нэслэхээс өсүүлэл эсвэл булсан арга хэрэглэн шүү тийм ээ. Тэгж бий тоглолсон хөрхийг. Тэгээд одоо би хөргөө хахараа өрөвддгийн зайлуу да мөнгөс хамтны бас махины жигчлэн кинонд тоглолцдөө л гэж. Гэвч төрмөгөө 1960-ийн хөгжлийн кино орчны дэвтэр үүсгэж, доктор профессор Кулешовын үүсгэсэн уран сайхны киноны найруулагч ингээд тоглож, анхны ахын киногоор уран бүтээлийн анхны гарага хийсэн юм. Хүний ам, сургам зэрэг үйл, намар нэхэлсэн мод, нарны өнөг, фронтод яг хөргөдөл гээд 20 гаруй уран сайхны кинонууд түүний сэтгэл шингэсэн байдаг. Кино зохиол, киноны хот өнгийн бичвэрч, дүр сонгуул, аль болох үгүй байх хэдвээ сэдвэд өндөр тар. Оюутнуудаа хүн шиг хүн болгочих юм гэсэн гэж бодно. Жигээ соёлын хэрэг сургуульд 15 хүүхэдтэй. Тэд Гамбитийг шинээр төгс. Үүний хажуугаар маргашин киноны төлөвлөгөө гэдэг зохицуулалтгүй сүрэх цаг хугацаа тавралтан ажиллана. Өнөөдөр тэрээр Бурятын талтай хамтран төрөлсөн хөвгөө Арманаар өргөн дэлгэцийн кино хийхээр ажилдаа оролцсон. Энэ үед тэрээр гар нэгэн шинэ уран бүтээл ажилддаг байсан зохиолч Эрдэн, хөгжмийн зохиолч Мөрдөвч, хамгийн дууны найруулагч Самбуул олон хүмүүсийн өгүүлэл. Зарим үед сэтгэл өвдөн өөрөө өөртөө ярьж, өндөрсөн сэтгэлээ Курасавагийн кино үзэж тайлах юм даа гэж устдаар санаалж байна. Жигийн найруулагч Ихэл Зөөлөн хийсэн яг нь кино шиг. Гэвч түүний кинонууд зөвхөн ганц зүгээр уртгүй. Түүнд утга юм. Гашуун эмгэнэг, инээд нарга, түүх томг гэдэг кино найруулаг гэж юу вэ гэж асуух юм бол кино найруулаг гэдэг бол хүний үзэл бодлын илэрхийлэл гэж хэлмээр бай. Киног бол хоёр одоо чиглэлээр ойлгож болно. Бол нь одоо урлаг тийм ээ кино урлаг. А нөгөө талаасаа бол нь одоо энэ наймааны тийм ээ зах зээлийн ийм коммерцгийг жоосоор хэлдэг тийм ээ ийм кино байгаа юм гэхдээ кино урлагт бол тэгэхээр би зөвхөн кино урлагийн тухай яригдож байна. Өнөөдөр бол үнэхээр Монголд бол энэ одоо ер нь гудамжны гэж хэлэхэд намайг одоо их гатуу хэлжлээ гэж зөвхөн актер бүхэн дарамт жилээ гэж хэлэхгүй байх сонж байна. Гудамжны кино нэлчээд байна л да. Одоо гаднаас авчиж үзүүлж байгаа ч тэрэл бай. Аа өөрснөө хийж байгаа. Одоо видео кино гэж хэлээ гэсэн бол урлагийн бүтээл болгож хийж бол болно л доо. А тэгвэл өөрийн чинь төвний хэлдэг нэг имийг бид жоо. Өнөөдөр бол манайд үнэхээр тэр хяналт гэдэг юм байхгүй болсон. Хяналт гэдгийг бол би дээр үеийнхтэй адилхан тийм цензуур маягаар хэрэгжүүлж байгаа юм биш л дээ. Тэ. Гэхдээ аль ч усаа цензуур байдаг байхгүй. Өнөөдөр бол яг урлагийн бүтээл гэдэг ингээд аваад хэлэх юм бол Монгол тийм кино байхгүй л дээ. Thank you.
Мене. Сүүлийн үед бол одоо хүн чанар модлаа, хүн одоо хэвэрхшлээ гэж ярих болж л дээ. Яг тэгэхээр ингээд бодоод үзэхэд хүмүүсийн атааж өтөө, нэг нэгэ муулсан атаархал одоо бид нар ерөөсөө идэгдээд толгой нэрхцэн одоо тэг сэтгэлийн тэнхээг юм бол одоо эндээс өндөж гарахд маш хэцүү ийм байдал их олон хүн тулгарч байгаа гэж санагддаг. Хэрэв энэ талаар та санал бодлоо хаалцаж ээ гэвэл юу хэлэх вэ? Энд ч одоо өөрийн чинь хэлдгээр Монголын нэлийн газар автсан өвчин бас юм шиг байна да. Тэгтээ яг би өөртөө тохиолдсон өөрийнхөө амьдралтай холбоод ингээд бодоход бол биш, над эргээд ингээд бодоход энэ юуны хүн хэврэгчтэй гэдэг бол үнэн юм аа. Хүн чанар байхгүй болж байна, хүн хэврэгшиж байна гэж байгаа юм да. Тэр яг нийгмийн өнөөдрийн бохирдлын янз бүрийн юмтай холбоотой л байх тийм ээ. Тэгтээ биш надад нэг их ингээд миний одоо яг өөрийн сэтгэл юм зүйл би юм бол юу вэ зэрэг ба штэ энэ. Ялангуяа уран бүтээлчдийн дунд сайн уран бүтээлчд тийм ээ. Ингээд бие биенийгээ химлэх юм уу, энэ үл их аль алинд нь тийм оштойхан өрдөн авчрахгүй байдаг юм бол байна. Тийм зүгээр яг миний хувьд гэхэд бол одоо би бол гүтгэлэг гэж хэл хин да би өөрөөгөө тэрнэгсэн хүн гэж хэлэхгүй. Тэр гүтгэлэг бол нь миний тухай бол их газар авсан байдаг гэдгийг бол би сүүлийн хэдэн жил мэдэрсэн. Тэ. Яг тэгвэл би зүгээр одоо би ганцхан жишээ хэлье л да тий. Урлагийн ажилтны холбооны дарга зангадгаа намтад айрлаад гэж юм л да. Гэхдээ чи одоо жижиг тэр юу вэ? Одоо урлагийн ажилтны холбоо ямар ч хэрэггүй байгуулга би энээс гарна энэ төр гэж хэлээд олныг уриалаад баталхан базж хаяа шатааж байсан гэж. Тэгээд тэр чинь би өөртөө нүд том болохгүй юу? Би чинь урлагийн ажилтны холбоог байгуулалтсан хүн баян багштай одоо бүр өөртөө анхныхан бичиг баримтн дээр үртэл бид нар хамт сууж байсан тийм ээ. Тэгээд байгуулсан их хурлаас эхлээд бол би бүгд урлагийн гишүүн байсан. Өсвөдө олон жил би урлагийн ажилтны холбооны кино хариуцсан нарын бичгийн дарга байсан. Тэгээд тийм юм бол арай хийхгүй л дээ. Яаж ч одоо толгой намрлаа гэсэн. Тэгээд одоо миний хоёр батал хоёул авилт. Бид энд зангад үзүүлж биш хоёр батал юм. Хоёр батал миний би ураагүй базаагүй шатаагаагүй. Тэгээд манай нэг том уран бүтээл тэгж хэлсэн байгаа юм. Тэр чинь ингээд бүр өндөр аваад газар аваад өө жигдсүрэн тэгсэн юм лээ гэд газар сайгүй ярддаг тийм ээ. Тэ. А жигдсүрэн болвол нь юуны одоо төр засгийн шагналыг тоодгоо гэж одоо бас сургалт тараасан байгаа юм. Тий, одоо одны медалийн тэрийг болвол нь парламентаа төмөр гэж хэлдэг. Тийм ээ. А диплом өмнөлхийг болвол нь мажинтай цаас гэж хэлдэг. Гэж байна шүү дээ. Тий. Тэгээ эн чинь бол ингээд яваад хүний нэр хүнд их актер сүрхий нөлөөлөг яг л зарим ойлгох нэг нь бол намайг ойлгоно л доо. Тэгээ ойлгохгүй нэг хэсэг нь бол нэрийг нэг яач нөхөр гэдэг юм байх гэж боддог юм уу тийм ээ. Тэгээд энэ ийм юм бол гэн штэ их муухай. Тэнд бол би зүгээр та нүдний нэрс гардаг байхгүй юу. Яг миний үеийн надтай хамт сурч байсан одоо том уран бүтээлч бол миний тохой юм ярьж авч байгаа штэ. Би нэрийг хэлэхгүй л дээ. Одоо ажил баг. Өөрөө нэг л баг тийм ээ. Сонссон болсон байж л байгаа юм чи тийм. Ийм мэт юм би жоохон өөр дээр яхад л энэ байгаа юм. Тэгээ энэ мэт нэг юм явган яриа энэ төр бол одоо зөндөө ярьж байгаа шүү дээ. Тэгээд тийм юм нэг юм л тийм ээ. Тэгээ яхаа бид нар бол тоодгүй л дээ. Гэтэ энэ бол ямар нэгэн хэмжээгээр хүний энэ жижигхэн капилляруудаас жоохон жоохон орн тасалдаг байхгүй юу? Тийч нэгээ сонсож байгаа зэрэг орой ирээд би бохиндж байгаа шүү. Тэгээ тэр минь даач миний тухай тэгж хэлэх гэж дээ гэж бодсон тийм ээ. Тэр бол жижигхэн капилляр асраа л байна. Наа бурайт. Тэр одоо уран бүтээлүүдээс одоо хүн хамгийн хайртай гэж хэлдэг. Гэтэ хүн бол хийсэн бүтээл болгонд бол хайртай байдаг л да тий. Онцлоод одоо энэ л ингэ болцсон шүү дээ. Миний санаанд энэ л хүрцэн шүү гэж хэлэх ямар танаад бол. Санснаараа хийж чадсан кино бол биш тий. Миний нэг цаг дээр хийсэн нэг уран кино байдаг байхгүй юу? Судны ханзаард гом уруулын хамт гаргаагүй л дээ. Гэтэ би бол тэрүнийг гурвалгийн ингээд суурал тийм одоо гурвалг кино гэж бодож дотроо хийсэн байхгүй юу? Тийм. Хүн чулууны нулимс. Бүлийн нуруу, амин нуруу. Тэгээ амин нуруу киноны
урт талд нь тийм бичиг биелдэ. Энэ кино бол энэ урт нь хийсэн сая инээд зурдсан хоёр киноны үргэлжлэл. А нийтд нь бол би мөхлийн ирмэг дээр гэж энэ суурдыг нэрлэж байгаа юм а гэж. Энэ суурлын сүлийн кино шоу гэсэн тийм бичиг урт нь биелдэ. Тэгээ энэ нэг бол би юу гэж бодож хийсэн юм эхлээд зэрэг бол яг л өнөөдөр ер нь Монгол улс гэж байх, Монгол улс тус хаяр тогтнож Монгол улс мөнгө оршиход одоо яах хэрэгэлж байх, яах аргагүй бодож явах асуудлуудыг энэ тунд тавьсан гэж боддог байхгүй юу? Тийм. Бараг л уруулынгийн бодсондоо хийдсэн гэж бодож явадаг. Тэгээ яг зүгээр ард жилийн амьсгал нааша уур амьсгал ойртцсан нэгэн зүйлсэн учраас бол энэ гурыг ингээд санаанд алгуулт хийх тийм боломж гарсан. Юм байгаа юм. Тэгтээ бол сайхан зүйл энэ төрдөө манай томцол хэлж байгаа л тоо. Оо одоо энэ нөгөө бүлийн нормонд ч усуд зэрэг нэг дургүй шүү дээ. Одоо юу гэсэн үг юм чи даа ахын хоёр одоо ийм гэсэн чи монголчууд ийм заваа юм байна гэж одоо дэлхийд хэлэх гэж байгаа мөнгө чилдэг байхгүй юу? Тэгин тийм биш л дээ. Тэгин цаа тавьж байгаа асуудлыг харна уу гэсэн үг чи надад халын төвсээр үзвэгчд бол тийм ойлгохгүй шүү дээ. Манай зарим томчууд гэж хэлж байгаа шүү дээ. Киноны том уран бүтээлчд. Зөвөр хэлэх гэж хэлж байгаа байхгүй юу? Болохгүй санаа тэл хэлж байгаа юм шүү дээ. Би ойлгож байна. Тэгээ би дундаа зүйл дээр хэлж ийсэн. Оо би энэ кино таныг хийнэ гэсэн чинь хийлэхгүй гэсэн чинь гэж угаад тэр бүлийн нормыг л тэгж зүтгэж хийсэн л дээ. Тэр үед одоо уран сайхны зөвлөл гэдэг бол том хяналт байсан л да тийм. Гэтэ бас энэ хяналт маань тэр дотор их буруу тийсэн ч юм уу эсвэл хүнийг бас нэг жоо боож хахах гэсэн бүтээлээр нь өндийлэх бас тийм нэг ганц хоёр хүн байсан юм шиг байгаа тэр үгээр. Тэгээ ганц хоёр уран байхгүй. Бүр одоо бодлого болгож явуулж байсан гэж хэлэхэд хайшаа. Зүгээр ер нь бол нь тиймэрхүү цохолддог бай. Хайггүй байсан байгаа юм тийм. Тэгээ намайг бол бүр нэр хаягтай байсан шүү дээ би бол. Жигцрэн болсон дуугүй зөрүүтгч. Тэгэхээр би орон сайхны зөвлөл дээр томсууд өмнөсүүд нэг хайхтер урдаас нь цар цар гээд эсвэл байдаггүй тэмдэглэж аваад за хүлээж авлаа засъя гэж хэлээд тэгээд засахлаараа өөрөө хоороо засдаг байсан байхгүй. Тэгэхээр зэгүр хилдэг байсан юм. Энэ жигцрэнгийн энэ тэр урд талын хурлын протоколыг харж яваад бүр яг засруудыг харж явсан шүү. Наадах чинь их зөрүүд өөрөө хоороо хийд юм гэж. Тэгээд энэ бол хүнийг бас дарамтлаж байгаа юм юм шүү. Аа энэ сайхны зөвлөл бол зүгээр дан ганц тэг дандаа хяргаад байсан юм ингээд байсан гэж хэлж болохгүй. Энэ сайхны зөвлөл үнэхээр сайхан авахар санаа зүгэл хилдэг байсан. Тийм ээ. Хүний 80 40 бодоогүй юм хилээд өгчихдөө тийм ээ. Тэнийг л бидний хүлээж авдаг л ёс л дээ. Яг би ингээд сүүлийн үед ингээд бодоод байхад байна шүү дээ. Одоо хүмүүний хувьд ч тэр юм уу яагаад ч тэр юм миний өвчт ингээ дуус болоод явсан улсуудаас нэгэн ихэнх нь эргээд над руу өөрөвшүүлсэн байх юм. А зүгээр одоо энд дэ гэд нэгээд тоодгүй ч юм уу нэг одоо байдаг шүү дээ тийм ээ. Зүгээр л гэж харьцдаг. Тиймэрхүү хүмүүс бол нь харин надад их тус болж ирсэн, их хүмүүний хэлж байсан тийм ээ. Ятарсан үед тусалж байсан ийм эргээд бодгоо тийм байгаа юм. Тэгээд зүгээр миний хувийн хайрцагч болдгоо хамгаадаггүй тийм ээ. Тэгээд одоо бол би зүгээр муу найзтай байснаас сайн дайсантай байсан дээр гэдэг ийм үзлийг болно барьж явадаг. Дайсан гэдэг үгийг бол би зүгээр алах ядах бодох өнөх талаас нь хэлж байгаа юм биш, өрсөлдөх талаас нь хэлж байгаа юм тийм ээ. Цэвэр сайхан өрсөлдөөн тийм ээ. Тийм сайхан арман бичих, тийм сайхан өгүүлэл бичих, тийм өөр кино хийчих тийм ээ. Чиний баярлдаг гэдэг хүн хараад нэг юм. Тэгээ би энэс юугаар нь бодох юм? Би дахиад нэг шиг юм хийх болсон гэсэн ийм юм дотоос гарч ирдэг тийм ээ. Энэ талаас нь бол би дайсан гэдэг үгийг халдан дотор хэлж байна. Миний хотын кинонд тоглосон нэгтгэж байхгүй юу? Өөрөөр хэлбэл ямар сайн дээ нэг тийм анигдад байсан гэх мэт үйлдэлтэй. Жигцэн кино хийсэн гэнэ гэдэг гэсэн. Аа тэнд хин Эрдэнэ болгон байгаа үедээ, Төмөр Баатар байгаа үедээ, Сэрэн Дав байгаа үедээ, Сувда байгаа үедээ гэсэн. Тэгээ нэг хоёр хүн байгаа байх хэрэгтэй гэсэн гэж юу? Тэгвэл жигцэн кино гэж ингэж хэлсэн гэж тий. Тэгээ жүжигчдийн хувьд бол хэцүү л дээ. Жүжигчдийн хувьд бол урд нь тоглолтсон оройг миний кинонд ч бай, өөр хүний кинонд ч бай, давтан тоглоулах бол би дургүй байхгүй. Let's go!
дээр унаахаа. Тэгэхээр өнөөдрийн энэ цагт л одоо хүн шиг хүнийг олоход хэцүү болчих ч үлдэ. Тэгэхээр таны одоо уран бүтээлийн анхны гараа эхлүүлсэн найруулгачд жигдсэнгүй. Тэгэхээр энэ хүний талаар та одоо ямар бодолтой байдгийг болоо таны бодлыг одоо үзэгчдэг хаваалцуулах гэж тантай олцож байна. Баярлалаа. Энэ хүн болоо зөвхөн миний уран бүтээлийн гарааг биш. Одоо өнөөдөр үзэгчдийн мань хүсч хүлээж байдаг их олон нэртэй сайхан уран бүтээлчдийн уран бүтээлийн гарааг нь тавьж өгсөн юм хүн л дээ. Жишээлх юм бол төрийн шагналтай жүжигчин сувдагчийн эхлэлгээд анхны кино Эрдэнэ булган ахын бас анхны кино би ч өөрөө бас энэ Бунтургай жигчцэр хоёр найрлагчийн Их бүрдийн домог гэдэг кинонд тоглоод уран бүтээлийнхээ анхны гараг тавьсан л да. Тэгэхээр би ер нь их хүний уран бүтээлийн гараа ямар хүнээр ер нь жүжигчтэй гаргаж өгөх чадвар сайтай уран бүтээлийн суур тавьж өгөх их өндөр чадвартай тийм хүн гэж боддог. Уран бүтээлчд ер нь яддаг л да. Өөрийгөө нээж гаргуулах тийм найруулагч төр очсон хүн их азтай гэж ярьдаг. Тэгэхээр би бол өөрийгөө их азтай гэж боддог л тоо. Яг гэвэл хүнийг нээж гаргаж тавих ийм өндөр чадвартай найруулагчийн гараар ороод тэгээд мэдээ зэрэгтэй явж гэнэ гэж боддог. Хүнийхээ хувьд бол найруулагч маань их энгийн уран бүтээлийг бол их чамба хийдэг. Ялангуяа уянгийн талын би өөрөө бас тийм дүрдэх сонирхож илүү дурладаг болохоор тэр талын их үнэлж хөндлөж явдаг. Жигчсэр найрлагч нь өөрөө хүний ганц хүү юм байна шүү дээ. Их тийм эрх таних өөрийнхөө явдаг. Тэсэр нь уран бүтээлийн хамт олонд бол нэг л өөр ингэсэн зантай. Тэргээрэл хизээч хожуу ингээд би их удаан хугацаагаар уран бүтээл засварлаад гадна татна гэж явж байгаа л ирлээ л дээ. Тэгэхэд яг л урдын жигчсэр найрлагч яг л миний одоо ах найруулагч уран бүтээлч хүний хувьд л алгаад асуул аваад за ингээд уран бүтээл юу хийх гэж яах вэ их үгэл ингээд жишээ нь тэр бол ховршгүй нэгэн сайхан уран бүтээлч ийм хүн юм багы. Чинжмагч би чинь харж хандж байгаарэ. Аа дуусан дооч хүй. Миний дүү танаас авахгүй. Хүмүүс дотор хүн байна гэдэг бол тэр олж авах л хэцүү. Одоо юу гэдэг нь элсэн дотор сув төгтэй л юм да тийм ээ. Тэр үний юм аа. Ер нь тэгээд хүн чамраан алдахгүй явна гэдэг маань л одоо ерөөсөө хүн амьдрахын учир утга гол нь тэрнт байд юм л да тийм. Үний бамбар барьж байгаа хүний хангарыг төлөх нь олон тав байдаг гэж боос нэг одоо хэлсэн байгаа юм. Гараан төлөхгүйгээр үний төлөө юм болдог юм шиг байна. Ийм л ойлголт байдаг. Хүн хэдэг чинь чи сэтгэлээс их хөдлөн тэр чинь юм бэ? Хийдэг үйлс нь илүү бүтээнчтэй, уламж, сайн сайхан байх юм. Монголын киноны урлагт бүтээсэн бүтээлтэй, Монгол киноны сул нэгэн найруулагчийг үзэгчтэй байлгүй. Тэрээр хүмүүс нэгний дунд өөрийн хүрээ хэлсэн, ажил хэрч яваа, жинхэнэ, үнэн. Өдөрөд чадхны тулд хүний үнэч, эсэнсээ, өөрөө, хүн болсны, бүтээлтэй.